За бичгийн бодлого ирсэн 1 2 10 гэсэн дугаартай бодлогуудын бодод өгөрөө гэсэн. За зурагт үзүүлсэн хүчлүүдийн нийлбэр хүчийг олоорой гэж байна. Энд тэг хит хит гэдэг юм тэг 2 ньютон 4 гэдэг юм уу эсвэл 6 ньютон 8 ньютон. За 1 2 зурагт үзүүлсэн хүчлүүдийн нийлбэр хүчийг олно уу? Чин тест байна да зэрэг тестийг нь л юу анцаа тэгэхээр камер руу ороод за хит хит ньютон гэсэн бэ 2 ньютон нөгөөх нь 4 гэдэг юм хит гэдэг юм 4 тэгэхээр 4-өөс 2-ыг хасна л гэсэн үг дөрөв юм эсвэл арай өөр юм уу? Дөрөв, хүчин, 11. За энэ ихнийхийн бодоод яах вэ? Хоёр дахь нь бодоод чи зурд төлсөн хүчлүүдийн нийлбэр үчиг олно уу гэж байна. За нэг нь 6 нөгөөх нь 8 гэж байна тий. За тэгэхээр ямарсын эн байгаа ихээс нь баг насаад ихний бодлогын хариугаар нь шүү. За энд болохоор ийшээ 6 ньютон нөгөө тийшээ 8 ньютон хүчүүлсэн. Тэгэхээр ийшээ ямар ньютон хүчүүлчихээ гэвэл 6-ын квадрат дээр 8-ын квадратыг нэмээд язгуураас гаргадаг. Яг нэг гурвалжны нэг гипнозыг олдог шиг тийм бодлогод нь гэсэн. Тэгэхээр 36 дээр 64-ийн юм. Тэгэхээр язгуур дор 100 буюу 10 ньютон хүч үйлчлэнэ гэсэн үг. 36-аас 64. Тэгэхээр хариун дээр болохоор А хөлбөр нь байна. 2-ийн А юм биш. За 10 дугаар бодлого нь 0 кил ньютон хат метрт 0.2 кил ньютон одоо ногддаг тийм хаттай бүршиг хашаахад 10 ньютон уян гаримхаа хүч үзүүлсэн бол бүрш ямар хэмжээгээр агшинтныг тооцоолно уу гэж байна. За тэгэхээр энэ ерөнхийдөө метрт одоо 0.2 бүршээ зурна гэсэн үг. За нэг юм бүрш байгаа тийм үү? За бүршний уртыг бол бид нэр x гэж. Тэгэх юм бол метрт нь 0.2 ньютон кН ногдох юм байна. 0.2 кН гэдэг чинь 200 ньютон гэсэн үг 1 метрт. Аа тэгээ 10 ньютон уян харимхаа хүч үүссэн бол гэж байна. Бүрш ямар хэмжээгээр агшинтныг тооцоолно. Агшинтныг одоо дээрээс нь нэг хүчээр дарах нь шүү дээ. За тэгэхээр ерөнхийдөө 200 ньютоныг хуваахан метрийг арт хуваадаг 10 ньютон метрт. Биш тээ x тэнцүү 10-ыг 200 ньютон метр туваад байна шүү. 10-ыг хуваах нь 200 ньютон метр 10 ньютон яа. Тэгэхээр 10-ыг 200 хуваахаар 0.2 метр гэсэн үг. Тэгэхээр эндээс 0.2 метр гэсэн хариу байна уу? Байна шүү дээ. 20 см-гээд. 20 см ч өөрөө 0.2 метр гэсэн үг. За г хэлбэр шүү. За хоёр дахь бодлогын зурганд болохоор энийг бол бүгдийг бодох юм. Зурагт үйлчилсэн хүчнүүдийн нийлбэр хүчийг болохоор гэж байна. За А 130, Б 50 ньютон, А В 70, Г 60 ньютон. За энд 30 дэшиг 20
Энэ зургийн сайн харагдахгүй юм шүү. За, хоёр дуудлагыг нь бодъё. За, ямар нэгэн эхний бодлогон дээр болохоор ингэж бодно. 30 70 20 гэж явна. За, ийшээ 30, ийшээ 70, дээшээ 20 гэж. За, 30 70 бол хоёр хоорондоо хасагдчих бодгоод 30-аас 70-аас 40 гэсэн. Тэгэхээр ийшээ 20, ийшээ 40 болоод ирнэ гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө ийшээ жинхэнэ хүч нь үйлчилж гэсэн. Тэгэхээр 20-ын квадрат дээр 40-ын квадрат нэмээ язгуураас гаргана. 200 дээр 40-ын квадрат чинь 1600. 400 дээр 1600 нэмсэн. 2-ын квадрат чинь 400. За, тэгэхээр язгууртаар 2000 гарна. Тэгэхээр 2000-аас 100. За, 10-ыг өрчихөн 20 гэсэн. 100 өрчөн 10 квадратыг өрчөн 20 гэсэн. 10 квадрат язгуураас гараа 10 гарна. Язгуур дээр 20-с чинь 2 л гарах юм байна. 4-ийн өрчөн 5 гэсэн. Тэгэхээр 2. Тэгэхээр язгуур дээр 5. Тэгээ 12-ийг өрчлөхөөр 20. 20 язгуур дээр 5 ньютон юм байна. Эцсийн хариу. Тэгээ 20 язгуур дээр 5 гэсэн тийм юм байна уу? Байхгүй төвлөгийн бодлого нь даалгуурч биш юм болов. За, энэ зургийн сайн харагдахгүй шүү. За, 5 метр куб эзлэхүүнтэй хоолны давсны жинг тооцоолор гэж байна. Хоолны давсын нягт нь 2.1 грамын хуваахан сантиметр куб. 5 метр куб эзлэхүүнтэй. За, тэгэхээр нэг юм 5 метр куб эзлэхүүнтэй нэг юм давс байгаа юм байна. Тэгэхээр нягт нь өгөгдсөн. Нягт нь 2.1 грамм сантиметр куб. 2.1 грамм их хуваахан сантиметр куб. 1 сантиметр кубт 2.1 грамм ногдно гэсэн. За, эзлэх нь өгөгдсөн. 5 метр куб. 5 метр куб чинь хэдэн сантиметр куб гэсэн үү? 1 метр куб гэдэг чинь 1 метр чинь 10 сантиметр шүү дээ. Тэгвэл бол энийг куб зэрэг төшүүлэхээр энийг куб зэрэг төшүүлснээр тэнцүү гэсэн үг. Тэгэхээр 1 метр куб 1000 1 метр куб чинь 100 сантиметр шүү дээ. Тэгэхээр 100-ийн 3 зэрэг гэдэг чинь 100 өрчөн 100 өрчөн 100 гэхээр 100-ийн ард дахиад 2 тэгнийг мэдээд дахиад 2 тэгнийг мэднэ гэсэн үг. 1 сая сантиметр куб байдгаа гэсэн үг. Тэгэхээр 5 сая сантиметр куб гэсэн үг. Тэгэхээр бидний олох юм чинь массыг олно. Тэгтээ масс чинь жинг нь болох нь хэдэн ньютон жинтэй гэж хэлсэн шүү дээ. А, зүгээр жинг тооцоол. Хоолын давсны жинг. А, энэтэй бүр ньютоноор гараад ирсэн юм чинь кило ньютон, кило ньютон гэсэн. Эхлээд грамаа болно. За, тэгэхээр буцаад камера өгье. За, масс гэдэг чи өөрөө грамыг эзлэхүүнээр үржүүлнэ л гэсэн үг. Тэгэхээр бид нэр 5 сая сантиметр куб гэдгээ зөвхөн юу ачив? 5 метр кубаар нь бодчих. 2.1 грамм сантиметр кубыг килограмм метр куб руу шилжүүлчих. Нэгтэйгээ. За, грамм тэнцүү 2.1-ийг өчгөн граммыг хуваахан сантиметр куб. За, 1 грамм чинь хэдэн килограмм билээ? 2.1-ийг өчгөн саяны 1 гэсэн үг. 1000-ийн 1 ч үү? За, 1 кг чинь 1000 грамм гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хоёр талыг хоёулангийн 1000-д хуваана гэсэн үг. Тэгэхээр 1 грамм гэдэг нь 1000-ийн 1 кг багна шүү дээ. Тэгэхээр 1000-ийн 1 кг хуваахан сантиметр куб. За, 1 сантиметр куб чинь 1 метр куб чинь сая сантиметр куб юм бол 1 сантиметр куб нь
саяны нэг охин нь шүү дээ. 16 зэргийг хуваах нь, нэгийг хуваах нь 16 зэрэг метр гэсэн үг. 16 гэдэг нь доор орно гэсэн үг. Саяны нэг, саяны нэг. За энийг хуваах нь саяны нэг юм чинь 16 зэргийн 1 метр гэсэн үг. Хуваах нь. За энэ бол 13 гэсэн үг. За тэгэхээр 2.1-ийг дахиад үрчгэн хэвээрээ байна. 13-ийг энэ хуваах тэмдэг, үржих тэмдэг болоод 16 зэргийн дээрээ гарна гэсэн үг. 16 зэргийг хуваах нь 1. За энд килограммын бичнэ, энд доор нь метрийн бичнэ. Бид нар энд дээр нь метрийн бичиж байгаа. Метр нь одоо доороо бичигдсэн шүү. За 13-ийг 16 зэрэгт хуваавал энд 13 үлдэн. Саяыг 1000 хуваавал 1000 үлдэнэ гэсэн үг. Тэгэхээр энийг 1000-аар өрчүүлнэ гэсэн үг. Тэгэхээр 2.1-ийг 1000-аар өрчгөр 2100 килограммыг хуваах нь метр гарна. Нэгтэн давсны нэгт 1 метрт 2100 килограмм авдаг гэсэн үг. За тэгэхээр бид нэр одоо энэ томьёо доо орлуулна. 2100 килограммыга метрийг 5 метр кубд өржүүлнэ гэсэн үг. Үчин 5 метр куб. Айт нэг куба тавьж шүү бид түрүү дандаа нэг метр тавьчихсан байна. Ийсхүүнээр бодож авч. За 2100 5 дөрвж ихлэхээр эм тэнцүү 10500 килограмм гарна гэсэн үг. 10500 килограмм. За 10500 килограммын ньютон руу шилжүүлнэ. Тэгэхээр нөө хүчин нөө нэг бид нар нөө биеийн нөө нэг жинк олохдоо П үсгээр тэмдэглэдэг шүү. П үсгээр тэмдэглэдэг. П-гээ массыга 10-аар үрчдэг аахгүй. М-ийг үрчих нь 10. Ер нь бол 981 гэж тэмдэглэдэг. Тэгтээ яг хуу 10 гэж бодчих. 10-ыг 10 ньютоныг авах метр гэдэг лөө. Ийм зэрэг байдаг аа. За яг 10-аар л үсч. Тэгэхээр 10500 үрчих нь 10 гэхээр чи 105000 ньютон буюу 105 кН гарна. Кило гэдэг чинь 1000 гэсэн үг. Тэгэхээр 105 кН гэсэн биеийн чинтэй байх нь шүү. Тэгэхээр энэ хариун дээр хамгийн ихний А хувилбар нь зөв байх нь шүү. 105 кН гэвчихсэн. За 3 дахь нь 2 литр спиртийн хүнди үчиг болно. Спиртийн нэгт 800 кг хувах метр куб гэж. За энэ дуудлыг түр тасалчээ. За дахианы бодлого. 2 литр эслхүүн 2 литргээ өгсөн. Нягт нь 800 кг хувах метр куб гэж өгсөн. За спиртийн нягт тэг хүндийн хүчийг олох нь П-г олно гэсэн үг. П тэнцүү битгэ. Ба саяны шиг эзлэн өгсөн нягт өгсөн байна. Тэгэхээр яг саяны дээдлийн 2 дугаар бодлого цаг аталхан бодлоготно гэсэн үг. За камер руу орё. Би сая бичсэн. Эзлэн 2 литрийг өгсөн. Рон 800 кг хувах метр куб. 1 метр кубд 800 кг юутай ахна шүү дээ. За тэгэхээр хүнтийн хүч нь ямар байх вэ гэхээр П тэнцүү бас л рог үрчмэв. Гэвь М тэнцүү эхлээ массыг олно. Гэвь спиртийнхээ массыг олно. Тэгэхээр 800 кг хувах метр куб га 2 литр буюу 2 литр гэдэг чинь ерөөхдөө 2000 метр куб гэсэн үг. Эндээ үржүүлнэ гэсэн үг. 2 литр гэдэг чинь 2000 биш шүү. Зөвхөн 2 метр 0 наач
нэг литрэт чи хаа шишга 10 см хэмжээтэй юу аахгүй юу? 10 өрчхөн 10 өрчхөн 10 буюу 1000 см куб гэсэн үг. Одоо энийг 1000 см куб гэдгийг метр л рүү шилжүүлнэ. Метр куб руу шилжүүлнэ. Тэгэхээр 1 см куб чинь 1 см 1 см чинь 100 метр юм бол эднийг бүгдийн куб зэрэг төвшүүлчих. 1 см куб гэдэг нь 100-ийн 3 зэрэг гэхэр чинь 100-ийн ард 2 тэг тавиад ахиа 2 тэг тавина гэсэн үг. 1 сая метр куб гэдэг юм байна. Тэгэхээр бидний бодлогон дээр 2 литр гэдэг нь болохоор 2000 сантиметр куб байх нь шүү дээ. 10-аа 10-аар өрчүүлээ, ахиа 10-аар өрчүүлнэ. 2000 сантиметр куб гэхэр чинь 2 сая метр куб байх нь. Тэгэхээр оо биш, энэ чинь 1 сантиметр биш, 1 метр куб бол 100 сантиметр куб шүү дээ. Би буруу утчихлаа. Ахиа эхлээс энэ дээр утчихъя. За 1 метр куб гэдэг нь 100, 1 метр нь 100 сантиметртэй тэнцүү. За эдгээр хоёулын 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 куб зэрэг төвшүүлнэ. Тэгэхээр 1 метр куб гэдэг нь 1 сая буюу 10^6 зэрэгт сантиметр куб ба гэсэн үг. За бидний бодлогон дээр болохоор 2 литр гэдэг нь болохоор 2000 сантиметр куб юм бол 2000 сантиметр куб юм бол хэдэн метр куб вэ гэсэн үг. Одоо 1 метр куб нь 1 сая сантиметр куб юм бол 2000 сантиметр куб нь хэдвээ x гэсэн үг. Тэгэхээр энэ хоёрыг үржүүлээд энэ тоогоо нь гэсэн үг. Нөө багсаж байгаа. Тэгээ x тэнцүү 2000 сантиметр куб юга 1 метр кубаар үржүүлээд 1 сая сантиметр кубта хуваа гэсэн үг. За сантиметр куб бодвол дарагдана. Нэгжүүд дарагдана. Энийг 3 тэг, энийг 10-ийн 3 тэгтэй дарагдана. Тэгэхээр 1000-ийн 2 гарах юм байна. 0000-ийн 2 метр куб гэж авах юм шиг үзлээ. Тэгэхээр 2000 метр куб биш, 1000-ийн 2 метр куб гарах нь шүү дээ. 1000-ийн 2 метр куб. За тэгэхээр масс тэнцүү 800,000 туу 2 үржүүлээд 1000 туу, 800 2 үржүүлэл чинь 1600, 1600 1000 туу хаар 1.6 гарна. 1.6 кг бол. Дараа 1.6-аа 10-аар үржүүлнэ. Нөгөө p тэнцүү массыгаа 10-аар үржүүлнэ гэсэн үг. Килограмын хувах нь ньютон гэдэг нь шүү. 10 кг ньютоныг хуваах нь килограмм гэж хэлдэг. Нүрэг хүнтийн хүчний хурд татлын юм. Тэгэхээр 1.6 кг-ыг 10-аар үржүүлээд дахиад ньютоноор үржүүлээд энэ тайланд нь багтгаачлаа. Килограмм тугаа гэсэн. Килограмм килограммуудтай хуваагдана. Тэгээ 1.6-ыг 10-аар үржүүлээд 16 ньютон. Зүгээр л 16 ньютон хэвчээр. Тэгэхээр 16 ньютон гэсэн хариутай бодлого байх нь шүү дээ. Хамгийн сүүлийн буюу биш, вэн юм байна. 16 ньютон гэж хэвчсэн. Бас хүн бодлогод нь шүү бас. Тэгэхээр хамгийн гол нь юунуудаа ингээд сайн дарах хэрэгтэй. Юу бодлогын нөхцөлийг ойлгож багсаж үзэж шүү дээ. Нөхцөлийг ойлгоод тэгээ бодох хэрэгтэй шүү. За 5 дахь бодлого нь дөрөвт бодлогонд нохоо ачаатай чаргаыг 0.5 км хүчээр цаасан дээр үрчирж явжээ. Үрэлтийн коэффициент нь 0.1 бол чигт хурдтай явж байгаа ачаатай чарганы массыг олно уу? За энэ бас нэг бодлого ирсэн байна. Нохоо ачаатай чаргаыг нойл 5 0.5
Колонитон хүчээр цасан дээр үрчирж явжээ. Хүрлтийн коэффициент үрттийн хүчээр нь юу өсөх тэмдэглэлтэй хаа 0.1 бол жиг туртаа явж байгаа ачаатай чарганы массыг олно. За би зурга зурцсан нэг ийм их зураг зурна гэсэн үг. За энэ дээр F тэнцүү 0.5 гэсэн F тэнцүү. За үрлтийн нэг коэффициент 0.1. Одоо масс нь ачааны масс нь нэ. Тэгэхээр 0.1-ийг а 0.1-ийг 0.5-аа 0.1 хуваадаг баха масс нь m тэнцүү хүчийг хуваах нь үрлтийн коэффициент. Тэгэхээр 0.5 кН-ийг хуваах нь 0.1 үрлтийн коэффициентийн 1 ч нь ямар гэдэг вэ? 1 ч нь бас ариу үрлтийг сонсох. 0.5 кН гэдэг чинь 500 ньютон гэсэн үг байхгүй. 500 ньютон, 500 ньютон гэж 50 кг. 50 кг-ийн югаар. За энэний томьёог би мартчих. 0.1 гэдэг чинь ерөнхийдөө үрлтийн хүчийг хэлээд байгаа. Тэгэхээр энэ одоо ингээд нүг масс штэ энэ масс нойл орны 9-ийг үржүүлдэг л юм. А ийм бод том юм тийм эм тэнцүү эф хуваах нь 1.01. 1.01 нь юу гэдгээр ийм том юм тоодох аа. Эф тэнцүү хэрвээ за энэ томьёогоор бодоод үзье. За энэ дээр 0.5-ыг орлуулна. 1.01 гэдэг чинь юу гэсэн чинь 1.01 гэсэн чинь 0.9 гэсэн үг шүү дээ. 0.9-д хуваана гэсэн үг. 0.5 кН-ийг. За тэгэхээр 0.5-ыг 0.9-ээр хуваахад үзье. Том тооны машин ашиглаад бодъё. 0.5 калькулятор хаана байна? 0.9-ээр үржүүлдэг санагдаж байгаа юм. 0.5-ыг биш хуваах нь 0.9. 0.55 гэсэн ийм хариу орж байна. Тэгээ ардаа 6-аа. За нөгөө бодлогон дээр 0.555 гэсэн тийм хариу байна уу? 0.5 грамм, 0.5 кг, 50 грамм, 500 кг. Та 500 кг л ер нь бол зүг байгаа. Ийм кН. Тэгэд 1 кг ч 1000 штэ. Тэгэхээр энэ тэгчи ийшээ 3 удаа яан. Тэгэхээр 555.6 ньютон гарах нь штэ. Тэгсэн яруу эн морг пигийн чинь гэхлээр байгаа энэ п тэнцүү п тэнцүү. Тэгээ масс нь дахиад энийг 10 тугаа гэсэн үг. Тэгэхээр эм тэнцүү п-г 10 тугаахаар 55.56 кг. Гэтэ энэ 0 биш зүгээр 1 л байгаа юм шүү. Ийм л хариу ороод 55.56 За энэ би юу гэнэ жоо марцсан байна. Айл 10 бараг 20 хэдэн жилийн өмнө бодчихсон бодлого болохоор. За энэ бүстө бодлого гэхэд энэ нэг бодлого та ер нь гэж төстөө 200 грамаас ачаад зүүхэд 8 мм-ээр сунжээ. Тэгвэл 1.2 кг-аас тачаа зүүвэл бүрсний урт ямар хэмжээгээр сунах вэ? За ачаа нь хүнд байх
8 мм сууж чинь гэж тий 200 грамыг тэгэхээр арай илүү яан штэ 208 тэгэл ухаан гэсэн. За ингээ пүрши ихлэ зурна. Пүрши. За 200 грам гэдэг чинь 0.2 кг гэсэн. Ингээд 0.2 кг ачаа зүүсэн чинь 8 мм суусан 8 мм. 8 мм гэдэг чинь 0.8 м гэсэн. За 0.8 м гэвчих энэ сунсан хэмжээ. За тэгвэл 1.2 кг ачаа яхад овоо сунна шүү дээ. Зүгээр бүрсний өртөх юм хэмжээ гэсэн үг вэ? 1.2-ыг 0.2-т хуваачих. Энэ нэг хэд дахин хүнд вэ гэдгийг олох гэдэг байхгүй. Энэ хоёр ачааны 1.2 кг-ыг 0.2 кг хуваахаар 12-ыг 2 дуга гэсэн үг. 6 дахин хүнд юм байна. Тэгэхээр энэ 0.8 м-ийг 6-аар үржүүлнэ. За 8 мм-ийг үржих нь 6 гэхээр 86 42 мм. 42 мм сунах юм шүү дээ. 42 мм. 42 гэсэн хариу байна уу? 86 48 ч лүү. А тийм 840 48 шүү дээ. Тэгэхээр энэ А хөлбөр нь зөв байх нь шүү 48 мм гэдэг. 86 48. Энэ дээр бас 48 гэж чинь. Ингээш утгах нь шүү. За хэд дахин хүнд вэ гэдэг яваад 6. Тэгэхээр эхний дотор 8 мм сунс юм бол тэрнээсээ 6 дахин урт суннаа гэж ойлгоод хоёр дахь ачааны масыг М2 гэчих. М2 тэнцүү 6 8 мм-ийг 6-аар өржүүлээд 48 мм гэж гарах нь шүү. За хүүхэд хамгийн ихдээ 15 ньютон жинтэй ачаа өргөдөг бол 15 ньютон гэдэг чинь 1.5 кг амлын юм биш үү? 540 см куб бэлхэмтэй зис ачааг өргөж чадах уу гэж. За тэгэхээр хүүхэд 15 ньютон ачаа жинтэй 1.5. За 540 юу өгсөн бэ? Нэгт өгсөн, эслэх өгсөн. 540 см куб гэж байна. Эслэхүнтэй зис ачааг өргөжтгөө зисний нэгт 8900 кг хуваах метр куб. За V өгсөн. V тэнцүү 540 см куб. Нэгт өгсөн 8900 кг хуваах метр куб өгсөн. Бидний олох юм бол массыг олно. Тэгтээ P-г олно. За масс тэнцүү хэд вэ гэж. За тэгэхээр масс тэнцүү мэдээж рогоо үрчсэн байх. Тэгэхээр энэ V-гэ сантиметр кубыг метр куб руу шилжүүл. 540 сантиметр кубт чинь V тэнцүү 0.54 метр куб гэсэн үг. Ерөөсө сантиметр кубыг метр куб руу шилжүүлэхэд 1000 хуваадаг л гэсэн үг. Метр кубыг сантиметр куб руу шилжүүлэхэд 1000 үржүүлдэг л гэсэн үг. Энэ дэр харагдаж штеп. Сайту. А тий сайт. Тэгэхээр сантиметр 540 сантиметр гэхэр чинь 1 метр куб нь 1 сая сантиметр куб бол 540-ийг сайт хуваах нь шүү дээ. Тэгэхээр ахаад юу яах нь вэ? 0.54 биш. Ахаад урд нь 3 тэг нэмэх юм байна. 0 гэнгүүтээ 0 0 0 54 метр куб юм биш тийм үү? За, m тэнцүү рог үрчгэн v буюу
8900 килограммыг хуваахан метр кубыг хүрчихнэ. 0.0054 метр куб. За метр кубуд нь хоорондоо зарахтар килограмм гарч байна. 8900 0 энэ ч одоо эдийн 100,000-ийг 54 50 өвчүүлнэ гэсэн үг. За тооны машин руу ороод 0.0354-ийг өрчихнө. 8900-ээр 4.8 юм байна. 4.8. 4.8 кг. За тэгэхээр P тэнцүү массыг өрчих нь 10 ньютоны хуваахан кг байдаг шүү дээ. 4.8-ыг 10 өрчихээр 48 ньютон гарах нь. За тэгэхээр энэ дээр 48 ньютон гэсэн хариу байна уу? А энэ дээр чадан чадахгүй гэсэн байгаа. Тэгэхээр хүүхд томгийнхтэй 15 ньютон жинтэй ачаа өгдөг бол 48-ыг өргөхгүй нөх нь шүү дээ. Чадахгүй гэх нь шүү дээ. Б хэлбэрээ сонгох нь. За эмийн сунд 78.4 буюу 784 кг жинтэй спирт үлхэд 1.1 литр ислэхүнтэй сав хүрлцэх үү гэж байна. За юу лхэд 1.1 литрт одоо ийм хэмжээтэй юм багтахгүй чүү. Спиртний нэгт чинь энд 800 кг хуваахан метр куб гэсэн юм багаж. Тэгэхээр 1.5-аа 800-аар үрчээ. Тэгээ нүү 78-аа жишнэ гэсэн үг. За одоо спиртний нэгт 800 кг хуваахан метр куб. Ислхүн 1.5 литр. 1.5 литр. 1 литр чинь хэдэн метр куб вэ гэж байгаа байхгүй. 1 литр гэдэг нь 1000 сантиметр куб. 1 сантиметр куб чинь 1 сая. 1 метр куб чинь 1 сая сантиметр куб. А тэгэхээр 1000 сантиметр куб гэдэг чинь 0,000-ийн 1 метр куб. Тэгэхээр 1 литр гэдэг нь 0,000-ийн 1 метр куб та тэнцүү байна шүү дээ. А тэр 1.5 литр гэхээр за энэ дээр нэг эм тэнцүү хэдвэ гэж утач. Эм тэнцүү рог өрчмөн вэ буюу 1.5 литр буюу 0.015 метр куб гэсэн үг. Энийг 1.5 өрчгөр чи ийм болно. За метр кубыг өрчих нь 800 кг хуваахан метр куб. Метр куб метр куб бодоход зарагдана. За энэ бол 1015 800. За ийм бодлоо. Энийг цээжээр бодох гэдэг үү? Юмиг бол найдвалах цээжээр бодох юм бодох хэрэгтэй шүү. Тэгэхээр 800 өрчих нь 15 болно. Энд 1000 гэдэг тоо тавина. Энэ хоёр тийг хоорондоо дарагдана. 8-ыг 15 өрчүүлнэ. 8-ыг 15 өрчүүлээд 10 тувана. За 15-ыг 10 тувахаар 1.5, 8-ыг өрчгөн 1.5 болно. 8-ыг 1.5 өрчгөл 8 дээр тэр тооны талын нэмнээ гэсэн үг байхгүй. Тэр 8 дээр 4-ийг нэмэхээр 12. 12 кг. За 12 кг-ыга юу руу шилжүүлнэ? Чин рүүгээ пэж нцүү масс массыг 10 орчуулна. 12 кг-ыг 10 орчгоор 120 ньютон гэсэн үг. Тэр юулүр 1.5 литр юулүр хамгийн дээдл нь 120 ньютон жинтэй одоо спиртийг одоо ингээд багтаах нь шүү дээ. Ингээд юулүр дотор 120 ньютон жинтэй спирт байх нь. Тэгэхээр энэ бодлогон дээр
78.4 ньютон жинтэй юм бол багтаа чадах нь шүү дээ. Дээдлэн 100-аар юм чинь 78-ыг бол нэг 60 бараг 60 70 өгнө. Хувийн л одоо энэ дүрхэх нь хэнтэр юу л үү. За ширээн дээр тавьсан 3 кг астай тухайг дээш нь 15 ньютон хүчээр татв. Тухай ширийг ямар хүчээр тарах вэ гэж. За ингээд ширээ зурна. Масс нь 3 кг. Тухайг дээш нь 15 ньютон хүчээр татсан. Дээш татах хүчийг Т үсгээр тэмдэглэдэг шүү. 15 ньютон. Тухай ширийг ямар хүчээр дарах вэ гэж. Одоо жоохон өргөх гэж оролдож байгаа юм биш үү? 15 ньютон хүчээр. За одоо нэг ийм зураг зурж байна. За тухай энэ үн тийм үү? Тухайны чин. Тухайны биеийн чин болохоор 3 нэг биеийн чин гэдэг чинь 10-ыга масс өрчлөдөг байхгүй юу? Массыг 10 өрчлөхөд 30 ньютон гэсэн үг. Тэгээд дээш 15 ньютон. За П Т татах хүчийг Т гэж өндүүлнэ. Тэгэхээр яг энэ ширээн дээр эхлээд 30 ньютон хүчээр дарж исэн тийм үү? Тэгээд дээш нь 15 ньютон хүчээр тасах юм чинь бол одоо дарж байгаа нэг F хүч гэж байгаа. Энэ доошгоо F хүч үйлчлэх ёстой байхгүй юу? Тэгээд биеийн чинь нэм. Биеийн чинь хэрвээ дээш ямар нэгэн татах хүч үйлчлэхгүй бол F P 2 тэнцүү гэдэг. Тэгтэл дээшээ татах хүч үйлчлэж байгаа юм чинь F тэнцүү а P-гээс хасах нь T хүч болдог. Тэгэхээр 30 ньютоноос 15 ньютоныг хасаар 15 ньютон. Тэгээ 15 ньютон хүчээр дарах нь шүү дээ. Тэр энэ дөр 15 гэсэн хариу сонгоно гэсэн үг. А хөлбөрийг сонгох нь юм шүү. За, дэлхийн зэрэг төмөрийн жин 3200 ньютон бөгөөд сарн дээр аваачвал ямар жинтэй болох вэ? За, сарны татах хүч дэлхийн татах хүчээс 6 дахин бага байдаг. Тэгэхээр 3200-аа 6 тооно гэсэн үг. За, тооны машин руу очиж 3200 бахан 6 533 за 533-той адилхан оролцоо. Яг нэ 512 ньютон 6 10-ны хэд баг шүү. Тэгэхээр нэг 533 биш 10-ны гэхээр ахаад жоохон баг гэхээр 512 ньютон V хөлбөрийг сонгох нь шүү. 6 10-ны 3200 512 дугаарч байгаа. Тэгэхээр яг цааны хүчтэй хүчтэйсэн ямар нэгэн хэрцээтэй байх үе гэдэг гаргаад 625 дахин байгаа гэж биш сарны төвч. За тэгэл боллоо. За ширээн дээрх ном ба ширээний хооронд хүрэлтийн өвчийг олно. Нөө зург нь байхгүй. Тэдний ньютон мутан гэж. А энэ нөө нэг одоо ингээд бид нар ингээд юм ширээ зургийг ширээг ингээд хажуунаас нарсан шүү ингээд ширээ дээр ингээд ном байгаа. Тэгэхээр үрэлтийн хүч нэгтэй тэнцүүдэг 50 байгаа биеийн хувьд үрэлтийн хүч одоо F үр гэсэн үг шүү дээ. 0-тэй тэнцүү. 50 байгаа үед ямар ч хөдөлгөөн байхгүй. Хөдөлгөөн үүссэн тохиолдолд үрэлтийн хүч үүссэн. 50 байгаа биеийн хувьд бол бүх үрэлтийн хүч 0 ньютон байдаг шүү. За тэрийг л бодлох гэж байгаа юм. За хүнтийн хүч за энэ юу хууцны зургийн дууссан. Одоо тэгэхээр хамгийн сүүлийн энэ хууцыг бодох нь шүү дээ. За энэ нэг язгуур дорх тоо мотгой. Зурагт үзүүлсэн хүчнүүдийн нийлбэр үчиг болоо гэж. За энэ чинь хийгөөдөө синусын өнцгөр үждэг шүү. Ийшээ 6 ньютон, ийшээ 5 ньютон, хооронд өнцөн 120. За синус 120-ыг болох нь шүү дээ.
5-ын квадрат дээр 6-ын квадрат гэх нэг язуурас гараад яадаг яадаг л нэг тим том юм байдаг. Би бүр бүр мартчихжээ. Синус 90 градус гэх юм даа. За бид нэр зүгээр ийшээ 6 ньютон, ийшээ 5 ньютон гэхээр ингээ энэ хооронд яг нэг жинхэнэ хүч нь болохоор 6-ын квадрат дээр 5-ын квадратыг нэмээд язуураас гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ үндсэг нь 90 градус үед гэдэг шүү. Тэгэхээр үрчгэн синус 90 гэдэг нь синус 90 чинь 0 градус болохоор бид нэг гэшээ синус 90 градус гэсэн чинь нэг тэнц болохоор сүүд нь нэгээр үрчдэг байхгүй. Тэгвэл ийшээ 6 ньютон, жоох ийшээ 5 ньютон гэнгүүтэй арай өөр 120 градусаар гэдэг хатаа. Тэгэхээр ингэж ингэ онготой жинхэнэ хүч нь яг энэ чиглэл рүү тэмүүлнэ гэсэн үг. Ийм ромб зурнгуудаа. Тетраэдр юу гэдэг лээ? Параллелограмм гэдэг. Параллелограмм зурнгуудаа энэ гэвтнүүд зур үйлчилнэ. Тэгэхээр 5-ын квадрат 6-ын квадратын нэмээ язуураас гаргачаад ард нь синус 120 градус үүсдэг. Синус 120 градус гэдэг чинь синус 30 градус гэсэн үг. Хоёрын язгуур дөрөв хоёр гэдэг баха. Заавалсан 5-ын квадратыг 6-ын квадрат язгуураас гаргая. Тэгэхээр 25 дээр нэмэх нь 36 язгуур дөрөв болно. Язгуур дөрөв 5 дээр 6 нэмэх нь 1, 3 дээр нэмэх 5 цас 1 нэмээд 61. 61 язгуураас гарахтаа 61-ийг одоо энийг scientific болгоно. За бүр юу ачи 0 чи. Синус 120 градусыг үрчэх нь биш үрчэх гэдгээс өмнө хаалта хаана тгээ үрчээд язгуур дор 61 гэдгээ бичнэ. Яа 64 язгуураас гарахаар чинь 8 болно. За эцсийн ариун нь 676 ньютон. Тэгэхээр 676 ньютон гэсэн тийм хариу байна уу гэдгийг юунаас хайна. Яг 5 ньютон, 6 ньютон мөн үү? За энэ 1 ньютон бол биш вэ? 3.5 ньютон биш, 11 ньютон биш. Язгууртаа 31 ньютон гэдэг нь мөн байж магадгүй. Энийг бодож үзье. Язгууртаа 31 ньютон гэдэг чинь язгууртаа 31 чинь 6 500-ийг энэ жоон дөхөж ирж байна. За синус 120. Биш эхлээ синусаа тань. Цээгээ тав синус 120 тэнцүү. 0 86-аа тэнцүү гэдэг юм. Энэ чинь язгуур дор 2-ыг хахан 2 гэсэн үг лтэй. 0 86 гэдэг чинь язгуур дор 2-ыг хахан 2. 0 талтаас нэмчих гэдэг юм. Язгууртаа 3-ыг хахан 2 юм болов. Тэгвэл язгууртаа синус 120 гэдэг чинь ер нь хүйтэй язгууртаа 3-ыг хахан 2 юм биш үү? Тэгэхээр энэ дэр синус 120 градус тэнцүү язгууртаа 3-ыг хахан 2. 5 ньютон 6 ньютон яг мөн байсан юм. Энд дээр яг 5 6 гэвэл яг л тодтал харагдаад байна дөөгн. 5 ньютон 0 6 5 6 л байна да. Тэгээд 5-ын квадратыг 6-ын квадрат нэмээд язгуураас гаргана шүү дээ. 5-ын квадрат 25, 6-ын квадрат 36. Биш ээ, нэмээд 25 дээр нэг нь 36. Тэгээ язгуур дор энийг язгуураас гаргана. Язгуур дор 61. Язгуур дор 61 чинь 7 юм байна. Энийг өрчгөн язгуур дор 3 хуваахан 2. 676. 676. За энэ язгуур дор 31 л юм байна дөө. Энэ хариу үйл яах юм бэ? Зургаатай хамгийн ойрхон төгсөн хариу нь л энэ. Тэгэхээр гэвэл бүрийг сонгоно шүү. За модны нэгт
1 см куб 0.44 грамм. Бөгөөд 0.5 м квадрат хөндлөн огтлын талбад 10 см өндөр модон цилиндрийн жинг олоо. Энэ бол амархан бодлого, маш амархан бодлого. Тэгэхээр жинг нь ньютонор илэрхийлсэн байна. Гарсан нүү жингээ килограммыг 10-аар үржүүлнэ л гэсэн үг. За, модны нэгт тэнцүү 0.44 грамыг вагон сантиметр куб. Хөндлөн огтлол нь талбай нь хөндлөн огтлол талбай 0.5 м квадрат, өндөр нь 10 см. Бидний олох зүйл пи тэнцүү хэдвэ? За, нэг юм бичсэн. Ерөн физикийн бодлого бодохдоо эхлээд өгсөн зүйлгөө тавьчихна. Өгөхнө гэж хэлж чаад өгөхнө гэж. Дараа нь олох зүйлээ авчихна. Олох нь гэд. Тэгээд ийм тэмдэг тавина. Тэгээ бодолтой энэ тэмдэг. Бодолт гэж хэлчихэд. Тодорхойлох хэрэгцээг тавина. За, өгсөн зүйл юу? Мод өгсөн байна. Ямар хэмжээтэй мод? Өндрөөр 10 см буюу 10 см гэдэг чинь 0.1 дм гэсэн үг буюу 0.1 м өндөр мод. А, хөндлөн огтлын талбай нь болохоор 1 ард цаана харагдж байгаа зураас их тасархаа тэмдэглэдэг шүү. 0.5 яг энэ хэсгийн талбай. 0.5 м квадрат. Тэгэхээр эзлэхүүнийг болох нь. Тэгэх юм бол эзлэхүүн гэдэг чинь эсийг аашаар үржүүлнэ гэсэн үг. Хөндлөн огтлын талбайгаа өндрөөр үржүүлнэ. За, тэгэхээр эс нь 0.5 м квадрат. А, өндөр нь 0.1. Бүх одоо энэ нэг сантиметр кубыга метр куб биш, энэ сантиметрыг метр рүү шилжүүлэх шүү дээ. Тэгжээж болно. Тэгэхгүй метр квадратыг сантиметрээр үржүүлэх гэж бодох юм бол энэ бодлого худлаа хариутаа гарна. Эхлээ айл нэг рүү шилжүүлнэ. Айл болох метр рүү шилжүүлэх зүгээр үүдэг. За, 0.5-ыгаа 0.2 өрчгөр 0.05 метр куб болно. Метр квадратыг метр өрчгөр зэргүүд нь хоорондоо нэмэгдэнэ гэсэн үг. За, одоо рогоос метр куб руу шилжүүлнэ. Ро тэнцүү 0.044 1 грамм гэдэг чинь 0.000-ны 1 кг гэсэн үг. Үржүүлээд сантиметр куб, 1 сантиметр куб чинь 0.000-ны вообще саяны нэг килограмм чинь 1000 грамм гэсэн юм бол 1 грамм чинь 1000-ны 1 кг болно шүү дээ. Энэ бол зөв. А, 1 см куб чинь 1 саяны 1 метр куб чинь 1 сая см куб юм бол 1 см куб чинь энэ нэгийг сая тооно гэсэн үг. Саяны см куб 1 см куб гэдэг нь 10-ын хасах 6 зэрэгт метр куб тасцуу. Яг нэг. Тэгэхээр саяны нэг гэж чичгэнэ шүү дээ. 1 2 3 4 5 5 тиг тавьдээ шүү. Тэгжод метр куб. За, энэ хоёр хоорондоо ерөнхийдөө бодогдно гэсэн үг. Тэгэхээр ер нь бол ямар нэгэн тоог одоо грамм сантиметр кубээр илэрхийлсэн байгаа тоог метр килограмм метр куб руу шилжүүлэхээр 1000-д хувааж өгнө гэсэн үг. Яа тэгэхээр энэ энтэгээ дарагдаад энэ энтэгээ дарагдахаар энд 1000-ны 1 үлддэг. Энэ чинь саяны 1000 гэсэн үг шүү дээ. 1000-ыг сая дуваавал доор нь 1000 үлдэнэ гэсэн үг. А, доор нь 1000 үлдэх юм байна. 1000-д хувааж өгнө. Тэгэхээр 0.44-ыг 1000-д хувааж өгнө гэсэн үг. 0.44-ийг хуваах нь 1000. 1000-д хувааж өгчөөж
килограммыг хуваах нь метр куб гарах нь. Тэгэхээр ро тэнцүү эцээр нь 0 мянга бол урд цэг тасдлын ард 44 байгаа юм бол энэ хоёрын хооронд яг энэ хэсэгт 3 тэг нэмж бичиж өгч байгаа шүү. 44 килограмм хуваах нь метр куб. За одоо рого бигээр үйлчилнэ. Тэгээ ийм гарна. Ийм тэнцүү. Энэ яг 0.44 грамм сантиметр куб мөн үү бодлогын. Ийм баг нэгцтэй байна гэж байхад 440 байгаагүй лөө. Нөөц 44 грамм л гэж байна л та. Сантиметр куб. А модны нэгт нь бол нэг юм хөнгөн л гэдэг юм байна. Усны нэгт чинь 1 грамм сантиметр куб шүү. Тэгэхээр усны нэгт чинь нэгтийн 44% тал тэнцүү байдаг. Тэгэхээр яг модны нэгт ийм килограмм авах метр куб. Бараг адилхан гармаар санагдах юм уу? Нөл төлөвт 1000 үржүүлдэг ч илүү. Оо 1000 үржүүлнэ шүү дээ. Тий. Энд 1000-ны одоо энэ ийм бохгүй. Энд дээр би алдаа хийчих. Энд чинь за энэ бодлогыг ахаа шинээр энэ дээр нь бод. 0.44-ийг үржүүлнэ. Энд чинь 10-ыг хасах 3 гэсэн үг. Энэ болохоор 10-ыг хасах 6 гэсэн үг. За хасах 3-аас хасах 6 хасна гэсэн үг. Тэгэхээр 10-ын хасах 3-ыг хуваах нь 10-ын хасах 6 гэвэл зэрүүд нь хоорондоо яах вэ? Хуваана гэвэл хасна гэсэн үг. Тэгээ хасах 3-аас хасах нь хасах 6 нэмэх 6 болно. Тэгээд 16-аас хасах нь 3 буюу 13 зэрэг зүгээр л 1000 гарах нь шин хариу. 1000-аар үржүүлэх юм байна. 0.44-ийг 1000-д хуваах биш, 1000-аа үржүүлнэ гэсэн. Тэгэхээр 1000-д үржүүлэхэд 440 гарах нь шүү дээ. Ро тэнцүү 440 кг хуваах нь метр куб. За ийм л хариу гарна. Тэгэхээр энэ 6-аа үржих юм бэ? Дөнгөтэй 440 кг хуваах нь метр кубийг өчг нь 0.5 буюу 5-аар үржүүлээд 100 тухай гэсэн үг. За 440 100 тухай бол 4.4 4.3 өчг нь 5 буюу 20.2 2 22 л юм байна. 22 кг. Дараа 22 килограмм гэдэг чинь P тэнцүү M-ийг өрчихнө нөө G гэсэн үг. MG нэг хурцтгал ахгүй дэлхийн нөө татах хүчний хурцтгал 10 см 10 ньютоны хуваах килограмм шүү. 22-ыг өрчихнө 10 буюу 220 ньютон. 22-ыг 10-аар чөвжүүлэхгүй 22 килограммыгаа өрчихнө 10 ньютоныг хуваах килограмм гэж энэ 2 килограммын даралтын гутаа 220 ньютон гэдэг нь гарах нь шээ. За тэгэхээр энэ дээр 220 ньютон гэсэн тийм хариу байна уу? Хамгийн ихний А хөлбөр нь шүү дээ. Энд 220 N гэвчихтэй. А-гийн зонгох нь шүү. За зүгийн болоор дүүргэсэн савны чинь 105 ньютон. Хэрвээ хоосон савны масс 1 кг. Багтаамж нь 10 литр бол зүгийн балны нягтыг болгоно. Дүүргэсэн багтаа хамт багтаа 105. Хоосон багтаа 1 кг бол 10 ньютон. Хоосон савны нягт 10 ньютон болох нь шүү. Тэгэхээр зүгийн балны нөгөө жин нь болохоор 105-аас 10-ыг хасахаар 95 ньютон. Тэнгүүл 95-ыга ньютоныга 10 литр гэж байгааз. Тэгэхээр багтаамж
10 литр бол зүгийн балын нэгт нэгтийг боллоо гэж байна. 10 литр бол. За бидний хувьд бол роби өгсөн багт масыг болоод энэ болохоор мас өгт нэгт хоёр өгсөн багт эсхүүнийг олох бодлого байгаа юм байна. За тэгэхээр бодлогын нөхцөлийг би уншиж байгаа дахиад зурга зурна. Дүүрсэн сав 105. Одоо бид нөх хоосон савны хавь үг ингээ 95-ыг гаргах чинь тийм үү? Тэгэхээр сава зурнгуудаа сав дотор байгаа юугаа утж 9.5 кг гिचх зүгийн бала. 10 литр. За ийм ба хийж байгаа шүү би. Зүгийн бал 105 байсан тийм үү? Хамстай багтаа 105 ньютон байсан. Савны юу ч 1 кг байсан. 1 литр буюу 10 ньютон. Тэгэхээр 95 ньютон зүгийн бал авах нь шүү дээ. Зүгийн бал гэж ингэн чинь. Тэгээ би энэ савын зураг уу дан зүгийн балыг дангаар нь зурсан гэж ойлгоч болно. Савгүй зүгийн бал гэсэн үг. Тэнгүүд 95-ыг 10 дугаад 9.5 кг мас тэнцүү. 9.5 кг. За эзлэхүүн 10 литр гэсэн тийм. Вэ тэнцүү 10 литр. Метр биш литр шүү. За бидний одоо тэгвэл рог болох нь шүү дээ. Тэгвэл ро тэнцүү масыгаа в тугаа гэсэн үг. Тэгээ 9.5 кг-ыг хуваах нь 10 литр буюу 1 литр гэдэг чинь хааш шишгаа 10 см-ийг хэмжээтэй одоо тийм одоо хаашаа шавар дөрвөн юу сантиметр 10 сантиметр шүү дээ тийм хэмжээтэй юу аахгүй тэгэхээр 10-3 зэрэг гэдэг чинь 1000 сантиметр куб а эсвэл хаашаа шишгаа 10 сантиметр гэдэг чинь 0.1 метр гэсэн үг 0.1 метр одоо 10 сантиметр гэдэг чинь 1.1 метр шүү дээ ийм их хэмжээ хэлж байгаа 0.1-ийг 3 зэрэг төвшүүлэхээр 0.1 метр куб. Нэг сая 1 литр гэсэн 1000 сантиметр куб эсвэл 0.1 метр куб гэж ойлгож болно. 1000-ийг 1 метр куб. Тэгэхээр 10 литр гэхээр чинь арай нэг 0.1 метр куб болно гэсэн үг. 0.1 гэдэг чинь энийг 100-аар үрчнэ гэсэн үг. 9.5-ыг 9.5-ыг 10-аар үрчүүлээд 95 болно. Дахиад дараа үрчүүлээд 100-аар үрчүүлээд 950. 950 килограмм их хуваах нь метр куб хэмжээтэй байх нь. Тэгэд ахад 950 килограммыга метр кубыга гарам сантиметр куб руу шилжүүлнэ. Ро тэнцүү тэгэх бол 1000 тугаж үүдэг дахиад. Тэгэхээр 0.95 грамм их хуваах нь сантиметр куб хэн шт эцээр. Тэгэхээр 0.95 грамм сантиметр куб гэсэн хариу байсан санагдаад харагдаад байна. В хэлбэр ахна шүү дээ В. Дандаа гараа сантиметр кубээр ингээ гараад ирсэн. За дөрөвт хөдлөх. Ижил урттай хоёр бүр шиг ижил хүчээр татгаад нэг дэх бүр дүүнээс чинь бид хоёр дахь нь 1 см сунжээ. Нэгдүгээр бүршний хат хаалга. 100 ньютоны вогн метр бол нөгөө бүршний хатыг олно. За энэ бас их зүгээр бодлого. Одоо ийм байгаа байхгүй. Дөрөвнөөс ажилт нөгөө төр хоёр дахь нэг дэх төрөөс пүш дөрөвнөөс ажилт хоёр дахь 1 см сунжээ. Хоёр дахь пүш 1 см-ээр сунжээ. Энэ асуулт утгаа ч гэсэн бас гоё юу байхгүй. Энэ бодлогын асуулт бас ут нөгөө утгатай байх хэрэгтэй. Хат нь 100 ньютоныг хуваах метр. Хоёр дахь бүршний хатыг бол. За ингээи хоёр бүрш зурчих. Нэг нь жоохон бүдүүн бүрш. Нэг ихнийх нь нарийнхан бүрш. Яг зүгээр нөө арай илүү нөө сунцсан болохоор. 4 см сунсан доош. Хоёр дахь нь бүдүүн бүрш. 1 см сунсан.
ESM гэвч хоёулын адилхан хүчээр татсан. Тэгээ дөрөв дахин илүү хаттай байх нь шүү дээ. Эхний сантиметрийн юу эхний пүш нь 100 ньютоны хуваах метр бол хатна. 100 ньютоны хуваах метр бол эхлээд энийг одоо нэгс энэ 4 см суудсан, энэ 1 см суудсан юм бол энэ 4 дахин илүү хацтай. Тэгэхээр энэ 400 ньютоныг хуваах метр гэсэн үг байхгүй юу? 4 өөрчлөл энийх хатыг 4 өөрчлүүлээд их хаттай огцсмоо баг одоо доошохоо юу вэ? Хат нь баг огцсмоо илүү доошохоо сунна. Тэгэхээр их хаттай баг сунна, баг хаттай нь их сунна хана ш. 400 нэмийг хуваах нь нэг авах юм гэсэн хариу г хэлбэр нь шүү дээ дөрөвдөх бодлого. За, тав туудлын S нь 2 м куб, S 2 нь 1 м куб, S 3 нь 0.5 м квадрат. S 3 гингүүтээ А талбай шүү дээ нэрээ. Талбайг S-ээр тэмдэглэн S 1 нь 2 м квадрат, S 2 нь 2 м квадрат, S 3 нь 0.5 м квадрат талбайтай. Талууд бүхий тэгш өнцөгт параллел бипед хэлбэрийн хайрцаг байсан. Хайрцагийн аль талаар тавьж чирэхэд үрэлтийн хүч хамгийн бага вэ гэхээр хамгийн их талбайтай талбаар нь л тавьбал үрэлтийн хүч хамгийн бага вэ. Тэгэхээр хамгийн их талбайтай нь 2 м квадраттай нэ шүү дээ S нэгэр. За, би зургаар үзүүлье. За, нэг юм тэгш өнцөгт параллел бипед байх нь шүү дээ. Тэг хамгийн их талаар нь тавих юм бол арай нүг баг. Одоо чи бид чим дүү юм хайрцаг байлаа гэж бодъё те юм. Тэгэх юм бол хамгийн их талбайтай талаар нь тавина шүү дээ. Тэгэх юм бол арай нүг баг учир чи хайрцаг чирэн шүү дээ. Үлтийн хүч баг гарна гэдэг. Тэгэхээр энэ 0 хит хит ч гэлээ 1 юу гэх юм дээр 0 5 1 2 гэж энэ тэгэхээр энэ хоёртойг сонгох нь шүү. S 1-ээр. За, нормал даралтын хүчийг хоёр дахин ихсгэхэд хэвтээ автгаа дээгүүр хөдөлж байгаа биеийн голсхын үрэлтийн хүч хэрхэн өөрчлөгдөх вэ? Энийг би ойлгохгүй байна. Энэ юу вэ? Нормал даралт гэдэг чинь 90 градус даралтын хүч хэлж байгаа. Хоёр дахин ихсгэхэд хэвтээ автгаа дээгүүр хөдөлж байгаа биеийн голсхын хүч хоёр дахин ихсдэг шүү. Голсго хүч гээд масс их болсон л тэт дахин юу аадаг шүү. Хоёр дахин ихсэн бэ хэлбэрийг сонгоно. Одоо жишээлбэл уулын уруу чаргатай хүн буужгаар зүүрлээ. Одоо ингэ уулын уруу ингээд хүн ингээд чаргаар ингээд бууж ин тийм үү? За, энэ чаргатай хүний P чиг P чиг тэгвэл дээшээ татах хүч үүсэхгүй, харин ч дээрээс ахаад хүч үйлчлэх байгааз татах хүчийг хасгаар тэмдэглэдэг болчтой байхгүй. Татах хүч нь хасах одоо хасах P тэнцүү бол явчих гэсэн үг. Татах хүчний одоо энэ биеийн чингийн хүчийг хоёр дахь хэсэг чинь гэсэн үг байхгүй. Тэгэхээр 2P бол юм гэсэн үг. Тэгэх юм бол ийшээ голсох хүч нь ахаал 2 дахин юу вэ? Ийшээ үлсэж байгаа бас нэг хүч үлсэж байгаа шүү дээ голсох хүч гэдэг. А ийшээ үрэлтийн үлс үлсэж байгаа ээ бүр. А ийшээ болохоор голсох хүч үлсэж байгаа. Жинхэнэ одоо нэг явж байгаа хүч чинь ийшээ үлсэж байгаа. Одоо жинхэнэ F-мэр. Тэгэхээр 2 дахин ихсэх юм бол голсох хүч нь дахиад 2 дахин ихсдэг байх нь шүү. Зүгээр нэг нормал гадарх дээр байгаа. За, чарга чирж яваа хоёр хүүхдийн хоосорнуудын хооронд өнцөг 60 градус. Нэгдүгээр хүүхэд 100 нийтөөр, хоёрдугаар хүүхэд 100 нийтөөр өчөр тацаж байсан бол чаргын нийт ямар чирж ирсэн бэ? За, энэ бол бас гоё бодлого байна. За, ингээд дээрэс нь харц. Энийг чарга гэдэг байна.
дээрээс нарцсан баг шүү. За. Тэгээд 60 градусын юугаар ингээд доосроор ингээд доосролцсон. F1, F2 гээд хоёр хөт. Нэг нь 100 ньютонор. Нөгөө хөт нь 150 ньютонор. Тэгээд чихэд энийг ингээд хэцүү зурнгутаа чихэн хүч маань энэ F болно. За тэнгүүт энэ хүч маань F тэнцүү F1-ийн квадрат дээр F2-ийн квадратыг нэмээд язгуураас гаргаад ахад энэ хоёр хүүхдийн хооронд үндсийн синусаар өрчүүлнэ. Синус альфагаар. Синус альфа шин 60 штэ. 60 градус. Синус 60. За тэнгүүд язгуур дор 100-ийн квадрат гэдэг чинь 10,000 нэмэх нь 150 квадрат гэдэг чинь 150-ийг өрчих нь 150 гэхэр чи дүү цээжээр утах гээд үзээл та бүгд тэрэ иймэрхүү бодлогыг цээжээр утахгүй үзэж явах хэрэгтэй. За хоёр тийг бол ингээд доош ингээд буугаад зэрчих. Зөвхөн 15-ийг 15 өрч 5-5-ийн 25 5-ийн төлөө 2-ийн саллаа 5-1-ийн 5 сансаа 2-ийн ингээд 75 1-ийн 5-ийн 5 яг энэ хавьд нь 50 шүү. Эндээс 1 буулгаж 1-1-ийн 15 1-с 1 15-ийг 1 өрчлөсөн юм ингээд явчих. За одоо энэ 5 ингээ буучна. Энэ 2 тийг ингээ буучна. Энэ 2 тийг чи биеийн тавьчихсан байхгүй. 7 зэрэг 5-ийг нэм 2. 7 зэрэг 5-ийг нэм. Оо, ивэ 1. 1 x зэрэг тавих хэрэгтэй байхгүй. 7 зэрэг 5-ийг нэм 12. Сас 1-ийгээ 1 дээр нэм 200. 22. 22,500. Энэ 10,000. Энэ болохоор 22,500. Тэгээ язгуур дор 33,500. Дахиад 100 язгуураас харахаар 10 болно. 10-ийн үрчгэн язгуур дор 335. Язгуур дор 335-ыг бодоход үнэхээр төвөгтэй. Тэгэхээр тооны биш ашиглаад арыг өрчих нь дахиад сайн төх болгоно. Язгуур дээр 335 183 гарах нь. Энийг өрчих нь синус 60 158.5 ньютон хүч болгоно шүү дээ. Хамгийн хэцүү. За тэгэхээр камер руугаа ороод таар таруулъя. За энэ чинь нэг юм тоо гарсан. Тэгээд нэг ингээд хамгийн эцсийн юу нь 60-аад 158.5 ньютон ахна. Одоо энэ нэгдүгээр хөвгөт ингээд 150 ньютон хүч ирчихээд хоёрдугаар хөвгөт 100-аар ирчихэ. Нэгдүгээр хөвгөт дангаараа жижиг юм бол 150 ньютон хүч ирчихнэ. Тэгээд хүн ингээд дэмнээд өгч болохоор нэг жоох нэмэгдээд өгч болохгүй. Чирж байгаа одоо энэ хүчин ягаад жоох нэмж байгаа гэвэл энэ хоёрын хооронд үндсг нь амар хол байгаа хгүй 45-аас ч илүү барыг ирлүүд өгцөн хоёр өөр чиг зүг чигт ингээд яваад байгаа хоорондоо баг үндсгээр ингээд ирэх юм бол нэг юм гоё ингээд хүчин ингээд хүчин гараад ирдэг аахгүй синус 60 гэдэг чинь тийм хол гэдэг л үү бүр ингээд бодъё цай зүг гин квадрат 100-ийн 2 зэрэг гэж хаана юм. За 100 өрчмөн 100 нэмэх нь 150 өрчмөн 150. 32,500. 32,500 язгуураас гаргана. Бишээ. 180. За 180-аа нэг таван үрчүүлэн дэрн синус 60 үрчүүлнэ. Синус 60 үрчгэн энийг ахаа хаагаан тэг үрчгэн 180 155 18 синус 60 гэдэг чинь тийм их тоо үйл үйл
Тойл аяз руу. А барыг нэгтэл энэ чинь. За яг хаах нэг юм. Тэгэхээр энэс 155.8 гэсэн хариу өгөх болно гэсэн үг. Хоо 100 гэж байна, 250 гэж байна, 200 гэж байна, 218 гэж байна. Харин тийм ийм 200 хавцал хариу гармаар юм. Тэгээ яагаад ингэ бодлохоор отохоор ингэ өндөр хариу гараад баг хариу гараад байна. Уг нь бол хар ухаанаар бодход бол бараг л хооронд нэмэхээр 350 байгаа. Тэгтээ 350-аас нэг жоохон бага байгаа шүү дээ. Аа, нэр хүчнүүдийг тэгдэх нэрээ. Хүчнүүдийн хооронд бодлого ингэж оддсон шүү. Шууд нэмчихдээ. Энэ хоёр хүний хүчийн хооронд нь нэмдэг. Нэг одоо ингэж тийм ишээ F1 хүч үлдсэн, ишээ F2 хүч үлдсэн, хоёр юм альфа градустай байвал жинхэнэ хүч чинь яг ингэж үлчилнэ. Векторын аргаар боддог. F тэнцүү F1 дээр нэмэхэн F2 тэгээ хоорондын үндсийн синус. Ингээл болоо. Тэгээ 100 дээр 150-ыг нэмэхээр 250. 250-ны утга нь юу? Синус 60 гэдэг чинь 0.86 гарсан шүү дээ. Синус 60 чинь нэг 2-ны яз хурд 2. Жинхэнэ 2-ны яз хурд 2 чинь синус 60 гэдэг баха. Одоо синус 60 0.86 гэж бод. Яз хурд 2-ыг хуваах нь 2. Биш, яз хурд 3-ыг хуваах нь 2 болчихно шүү дээ. Бас ойлгоогүй. 0.86. Аа, тийм ээ. Синус 120 адилах юм байна. Синус 60 синус 120 хоёул адилах. Синус 120 а миний карац гэжчлээ. 0.86. Тэмүүц. Синус 60 бас 0.86. За тэгэхээр 2-ны яз хурд 3 синус 60 синус 120 хоёул адилах юм байна. 250-га 2 туугаад язгууртаа 3-аар өвчнээ л гэсэн үг байхгүй. Одоо 250-га синус 60 өвчнө. Синус 60-ыг өвчнө 250. Энэ хэд хаалтыг хааж өгнө. 216 гэсэн хариу гарч. Тэгээ 216 гэсэн хариу энэ 218 гэдгийг сонгох нь г хэлбэрийг сонгох нь шүү. 218. Тэгэхээр энэ 216 хүү 218 хүү. За 216 нэвтэй энэ бодлого нь тооны машинаар бодлоо гарсан хариугаар нь л утга. Эднэр биш байх нь. Энэ ч бас биш болж таарна. Юус энэ аргаар л бодно. За энэ бас нэг бодлого ингэ дуусчлаа. Энэ цэжэр утсан ч бүгд тодлоо явах нь шүү дээ. За одоо 3 бодлого болцсон байна тийм. 10 см, 50 см, 20 см хэмжээтэй цул тоосонд үүслэх хөндийн үчи болно. Тоосны нэгт 1800 кг авах метр куб. Энэ бодлогыг ингээд би чамд ингээд зааж яхад шүү дээ тийм. Нэг нэгчээс нөгөө нэгч рүү шилжиж байгааг маш сайн анхаарах хэрэгтэй. Энийг хамгийн сайн анхаарах хэрэгтэй шүү. Сантиметрийг метртэй бодлохын тулд ингээд бодоохоор бодлогын хариуч юм худлаалгаар явна. Тэр IQ-гаар маш сайн ойлгох хэрэгтэй. Арус хүнди үчиг болно. Эсвэл нөгөгцэн килограмм нэгт нөгөгцэн юм байна. Тэгэж жинг нь боллоо гэсэн үг байхгүй. 10 см, 50 см, 20 см гэдэг чинь. За ингээд тоос зурч. Тоос зураад нягт нь 1800 кг-ыг
Хуваахан метргүй гэж байна. За, эзлэхүүн болохоор 10, 50, 20-ийг хооронд нь үржүүлнэ шүү дээ. 10-ыг 50 үржүүлээд 20 үржихээр чинь нэг 50-ыг 20 үрчээр 1000, 10,000 сайж мэдэхгүй юм аа шээ. Тэ. 10,000 сайж мэдэхгүй. Тэгээд нягт нь өгсөн, тэгээд масыг болоо дараа нь биеийн хүчийг нөө хүндий хүчийг болно. Масыг нь бол 10 үржүүлэх хүндий хүч гарна. За, тэгэхээр 50, 20, 10 гэдгийг 50 гэдгийг ингэж 0.5 метр гэж чиг. Аль болох метр л жилжүүлж бод гэдэг хаа штэ. 2-ыг 0.2 метр гэж. Өндөр нь 1 юм биш үү? 0.1. 0.1 метр. Тэгээ эзлэхүүн 0.1 өрчгөн 0.2 өрчгөн 0.5 буюу энд метр байгаа, энд метр байгаа, энд метр байгаа. 3 шиг метр байгаа, метр куба зөндгөлнө. 0, 1-ийг 2 өрчлөө 5 өрчлөө 10 гарна. Тэгэд 0 мянганы 5 байхчихсан, 0 100-ийн 5 болно. Яагаад мянганы 5 биш 0 100-ийн 5 гарч ирэхээр 2-ийг 5 урчгаар 10 гэсэн тоо гарч байгаа хэрэг. Тэгэхээр болчихгүй ингээд цээжээр бодох юм чижээ. Бүү болохгүй бол тооны нэшраа бодож 0 100-ийн 5 метр куб гэдгийг гаргадаа. За, тэгээ юу болох вэ гэвэл биеийн чиг болно гэсэн үг. За, биеийн чиг болохоос мас ирэнг болно. Нэм тэнцүү 0 100-ийн 5 метр кубсын нийслэлхүн байгааз энэ чи нийслэлхүүний хилээд байгаа шүү дээ. 1800 кг хуваах метр кубсын энэ нектараа үржүүлнэ. За, энийг цээжээр бодох гэж үзье. 1800. За, алим болон цээжээр бодох үү? Тооны мишн батчих. 0,1 өрчгөн 0,2 өрчгөн 0,5. Ба 0,1 гар ш нь ирдэ. Би буруу утчих. Дахиад өрчгөн 0,1-ийг 18 төрчихлээ. 18 гарч. 18 кг. Тэгээ 18-ыг 10-аар өрчөхөөр жинхэнэ 180 буюу 180 ньютон. За, ингээд авах нь шүү. Энэ чинь 0,1 болох юм байна. Ийм бодлого 0,1 гарах юм байна. Би 5,2 үрчээ 10 гэдэг боддог марч. Тэгэд энэ чинь 0,1 биш, 0,1 гарах нь 10 гэдэг тоо болохоор 0,10 гэсэн үг байхгүй юу? Тэгэд 0,1-ийг 1800 дүрчлэхээр 1800-аа 100 утгаана гэсэн үг. Тэг 18 кг. Тэгээ ахад ийм тэнцүү 18 бол P тэнцүү 180 явах нь шүү дээ. За, энэ дээр 180 гэсэн хариултаа бодлого байна. А хөлбөр нь зөв биш, таан дээр 180 гэж. За, деформацыг 3 дахин хэсэгт резинт үс хувийн гарамга хүч хэрхэн өөрчлөгдөв вэ? Энэ зургаар. Деформац гэдэг чинь ерөнхийдөө өөрчлөлт гэсэн үг байхгүй юу? За, 30, 45, 45, 10 ньютон. А биш, энэ зураг хамгийн сүүлчийн бодлогын зураг. Ирдзийн төс хувийн гарамга хөвч өөрчлөлт хэрдэг юм? Багасан шүү. Деформацыг ихсгэгдсэн буян гарамга хөвч нь багасна. Өөрчлөлт ингэж зааш деформац гэдэг чинь за, нэг юм ирдзийн байсан. Ирцээс ингээд юм ачаа дүүжилсэн. Тэгээ доошоогоос хунж байгаа нэг дараагийн ирцээ нэг юм ийм хэмжээтэй болж байгаа. Тэгээ энэ хоёрын хоорондох зайч нь ингэж харагдаж байгаа гэсэн үг. Тэгээ энэ уян харимгаа хүчээр ингээд юу деформацыг ихсгэжсэн уян харимгаа хүч нь ихсээд улам илүү ингээд сунам. Тэгэхээр 3 дахин ихснээр л гэсэн үг юм байна. Аа, шууд хамааралтай гэдэг юм байна. Мөц 3 дахин хэсэгт ирдсэн суур маач харамга өвч бас 3 дахин ихсэн гээ хэлбэр явах нь шүү. За, зурагт үзүүлсэн ачаа 50 байна.
Ачааны хөндөгч 10 ньютон. 10 ньютон гэдэг чинь 1 кг гэсэн үг байхгүй юу? Бол дууц төс бүрийн татах хүчийг олно. За энэ тоо маш гоё бодлого байна. Бид нэр хоёр хүүхэд чаргаар ингээд чирчсэн бодлого бодчихсон бол одоо яах нь? Тус тустай ямар хүч үүсэлж байгааг нь болох нь шүү дээ. За энэ тоо гоё бодлого юм бодлого очиод тэгээд дуусгая да. За ингээд 45 45. Тэгвэл энэ хэд тох юм? 90 градус байна. За ингээд ийм өгцөн. 10 ньютон. Тэр масс тэнцүү явах нь 1 кг масс өгцөн байх нь байна. За тэнгуут ус төрбүрийн татах хүчийг ийшгээ татчих жоо. Т1 Т2 гэж тэмдэглэж. За тэнгуут Т1 тэнцүү хэдвээ Т2 тэнцүү хэдвээ гэж байна. Тэгэхээр бидний энэ 50 байгаа гэж байгаа тийм үү? Багсч байгаа шүү. Ачааны хөндөвч 10 ньютон бол ус бүрийн татах хүчийг олно. 45, 45, 90. Ус бүрийн татах хүч ийм хоёр утс байгаа. 5 5 л юм биш үү? 5 5. 10-аа 2 туугаал 5. 5 гэсэн юм бэ нү? Энд биш. 5 ширхтээ басчаас харуулсан хэллийг ирлээд байгаа. Зурд цэлсэн ачаа 50 байна. Ачааны хүндийн хүч 10-ны тоол. Ус төрвийн татах хүч болно 10 ньютон. 714 ньютон. За за за. Нэг ийм их хөө бодлого авах шүү. 5 ньютон л энэ шүү. Яагаад 700-ыг хэд гарахгүй? Яагаад 5 гарч ийнэ гэхээр би ингэж болж байгаа. Энэ хоёр утасны нийлбэр нь шүү дээ. Т1 дээр нэмэх нь Т2. Энийхээ хүч тэнцээ тэнцүү үүдэг. Пт гэ. Энэ чинь бас нэг хүч үйлчилж байгаа. Т1 ийш үйлчилж байгаа, Т2 ийш үйлчилж байгаа. Жинхэнэ хүч нь ийш байгаа. Одоо жинхэнэ Т гэдэг хүч. Тэр Т гэдэг хүч чинь өөрөө П гэдэг хүчтэй тэнцүү байхгүй. П тэнцүү 10 ньютон. Тэгээд энэ хоёулаа ижил өнцгөр татчих юм чинь Т1 тэр Т2-ийг нэмэхээр Т гарна тийм үү? Т нь П дээр тэнцүү. Тэгээд П нь 10 бол Т1 Т2 нь 5 5 л байна. 5 5 5 ньютон 5 ньютон. Энэ 45-ын 45 хоёулаа адилхан өнцгөрлөж байгаа. Хэрвээ арай өөр энэ нэг энэ 60 энэ нэг энэ 30 30 байх юм бол энэ жоохон илүү хүч жагаад энэ жоохон бага хүч юм. Тэгэхээр нэг энэ 7 хэд энэ нэг 3 7 2 7 15 хэд энэ 3 60 85 мав гэсэн тийм хүч өгчсөн. Хоёул адилах юм чинь бол 5 5 10-аа 2 дуугаад 5 ньютон ингэж бодох юм шиг. Энийг маш анхаарах хэрэгтэй. Энэ ахад өөрө бодох юм бол энэ синус 90 градус байхгүй. Синус 60 мара 45 45 биш. Жохон нэг ийм байлаа гэж бодъё. Тэгэхээр хүчний бодлогын хувьд бол шууд юу гэдэг л да. Энэ хоёрын хооронд нэмэхээр энэ хүч тэнцүү гараад ирдэг. Гэтэл синусаараа үржүүлдэг шүү. Синус 90 градус биш. Синус 60 байлаа гэвэл хувааж өгнө гэсэн үг бүр. Тэгэхээр нэг жоохон өөр бодлого байна. За тийм өнөөдөр бодлогыг энэ дөрөв дуусгая. За.